За 182 дугаар бодлого тамирчин ааш өргөн голыг сэлж гарав. Голын урсгалын урд ийм хүн тогтмол усан цэлэх хурдан юм бол тамирчин ямар өнцгөр сэлбэл хамгийн бага хугацаа зарцуулж гол гатлах вэ гэж. За тэгэхээр хамгийн бага хугацаа зарцуулна гэдэг маань усны урсгалын хурдтай перпендикуляраар сэлэхэд хамгийн бага хугацаа зарцуулна гэж үзье. За голын урсгалын урд ийшээ чиглэж байна. За энэ илүү үсгийг арилгаад за тийгүүд сэлэгч маань урсгалын урдтай перпендикулаар сэлнэ. За ингэж хэлдэг. За ингэж. За ингэж сэлэх тохиолдолд хамгийн бага хугацаа зарцуулнаа. За тэгэхээр хугацааны үгж болох юм бэ гэхээр хугацааны үе юм бэ гэвэл за тэнцүү усны голын өргөнийг хуваах нь сэлэгчийн урд гэж. За энэ үед ямар ээл зам туулах вэ? За тэгэхээр за энэ цэгээс хөдөлсөн гэж үз. Тэнгүүд урсгалын нөлөөгөөр тодорхой хэмжээнд x зайчилж байна. Тэгэд энэ байх ёстой байтал эндээс ээлээс эм дээр очно гэсэн. Эм цэг дээр сэлж очно гэсэн. За нэг x гэж x. За өнгийн ингээд тэмдэглэжээ. За би очих цэг юм. За бидний тулах зайг L. За L. За энэ үед одоо хамгийн бага хугацаа зарцуулж голыг гатлах үеийн тулах зам L-ийг болно. За тэгэхээр голын өргөн бол ааш. Тэгэхээр L-ийг болоход төлөв пипготод болчихно гэсэн. Тэгэхээр x гэдэг маань бол за энэ хаас тэгэхээр x гэдэг нь усны урсгалын хурдыг үржих нь хугацаа гэсэн. Тэгэхээр бид нэр хугацааг энд толцоо. Тэгэхээр x тэнцүү хурдыг үржих нь v. За энэ дээр L гэдэг маань язгуурдаар А-ийн квадрат дээр нэмдэг нь усны урсгалын квадрат x квадрат гэсэн. За тэгэхээр L нь усны урсгалыг үрждэг нь хурд хуваах нь v-ний квадрат. Тэгэхээр энэ дээр сэлэгчийн хурдны квадратыг хуваажлаар өгчнө гэсэн. За тэгэхээр юу болох юм бэ гэхээр хурдны квадрат үржих нь h квадрат нэмдэг нь сэлэгч усны
урсгалын урдны квадрат ааш хуваах нь хуваартай юм болчихж байгаа. За тэгээд эндээс язгуураас аашийг гаргаж чинь. За тэгвэл L гэдэг маань аашийг хуваадаг нь L гэдэг нь аашийг хуваах нь хурд язгуурдаар сэлгчийн хурдны квадрат дээр нэмэх нь усны урсгалын квадрат гэсэн үг. За ийм гаргана. За дараагийн тохиолдолд юу болох вэ гэхээр дараагийн тохиолдолд мөн тамирчин хамгийн богино замаар сэлбэл ямар хугацаанд завь голыг гатлах вэ гэж байна. Мөн тамирчин хамгийн богино замаар сэлбэл ямар хугацаанд голыг гатлах вэ? За хамгийн богино зам гэдэг бол ингээд гарна гэсэн үг. За энэ манай эндээс шууд энэ хоёр хооронд гарна гэсэн үг. Ингэж гарна гэсэн үг. P-гээс өвцгийн хооронд. Тэгэхээр яг сэлгэж перпендикуляраар сэлэхээр бол урсгалын урдны нөлөөгөөр зайлшилж байгаа. Тэгэхээр урсгалын хурдны чиглэл эсрэг чиглэлд хөдлөх гэсэн. За энийг эсрэг чиглэлд өнцөг үсгээд шилжиж гэнэ гэсэн. За усны урсгалын хурданд ойрлуулчих. За энийг энд ойрлуулчих. За манай усны урсгал ийшээ чиглэлтэй. За тэнгүүт сэлгэгч маань ийшээ ийм урт ингэж сэлнэ гэсэн үг. За ингэж сэлхнэ. За тэгэхээр харьцангуй хурд нь юу болох юм бэ гэхээр том зураад хий. За тэгэхээр хамгийн богино замаар явах хугацаа гэдэг бол Т тэнцүү аашиг хуваах нь харьцангуй хурд x гэж түлийн хурдыг олбол за язгуурдаар vx-ийн квадрат нэмэх нь усны урсгалын квадрат энэ чинь тэр энийг
ийм гэд бичих гэсэн. За тэгэхээр одоо эндээс v(x) болох юм бол сан ийм хэлбэртэй бичигдэх нэ. Тэгэхээр хамгийн богино замаар туулах хугацаа гэдэг бол зурдаар ийм ингээс гарах нэ.